Улсын хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Өнгөрөх 7 хоногт парламентод өрнөсөн үйл явдлыг таймлаа үргье. Улс төрөөс хараат байдлаар томилгоо хийгддэг явдал эцэс болох ёстой. Монгол улс маань малын ерөнхий эмчтэй болно. Бид 18 хүртэл хувийн хөдөө зээлийг тэг 18% солихыг л олон улсын валютын сангийн бодлого гэж. Тэгэхдээ энэ их мөнгөөр яг юу хийв, утаа хэдийн хэмжээгээр яаж буурах гэдээ үзэхэд өнөөдөр ер нь өөрчлөлт ороогүй. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг баталлаа. Төрийн байгуулалтын байнгын орон хуралдаанаараа хуулийн төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэснээр энхүү баталсан юм. Тэгээ Монгол улсад хэд ус төрждөг хэд төрийн албанаас хараат байгаамаа. Ингээ 240-50 мянган хүн ажилдаг. Уул нь бол ингээ 12 болгочих юм бол төрийн албанд ажиллаж байгаа хүмүүст хандах хандлага төрөөс одоо анхаарал дээшлэх юм. Цалин үйлс нэмэгдэнэ. Нийгмийн халамжид сайжирна. Төрийн захиргааны албан тушаалтнуудын албан хаагчдын хувьд төрийн тусгайгийн албан хаагчдын хувьд бол тодорхой тоондоо барьж байгаа саргаалгаа. За улс төрийн албан тушаалтны тоо бол цөөвтөр байгаамаа. Харин энийг өргөжүүлэхгүй гэдэг яриа гарч байгаа. Тэгээ энэтэй холбогдуулсан тооцоо судалгаанууд бол одоо чиглэлээрээ бол аминдал хийгдлээ. Зөвхөн одоо ерөнхийлөгчийн тамгын газрын дарга, ажлын газрын дарга, улс төрийн албан тушаалтан байх үгүй юу гэдэг дээр ихэд 11 улсын одоо сүүлийн 20 хоногт шинээр хийж 11 улсын одоо яг манайтай төстэй болон өөр судалгааг бол манай тамгын газраас хийлээ. Бүх зүйлд бол одоо судалгаа шинжилгээтэй хандахгүй бол өнөөдөр хөдөлмөр эрхлэгчдийн 12%-аас илүү байж болохгүй гэдэг заалтыг бол шууд одоо оруулахад бол бас дэмжлэг авах нь хэцүү байсан байхаа. 11-ийнхаа 1/9-төр нь бүх шатны засаг дарга болон аймагны эслэл сум дүүргийн засаг даргын орлогч нар бол улс төрийн албан тушаалтан байна гэдгийг нь өөрчлөөд зөвхөн аймагны эслийн засаг дарга болгоё гэдэг асуудлыг саналыг тавьсан. Өнөөдөр бид бүхэн анхан шатн дээр очдог. Ард иргэд бүх нийтээрээ талцдаг, хагардаг. Эргээгээ зөвхөн багийн сонгуулийг хийхэд, хорооны сонгуулийг хийхэд улс төрийн нам хүчнүүд оролцдог асуудлыг болиулъя л гэдэг. Орон нутагт улс төрждгийг болиулъя гэдэг энэ санал дээр бол манай нийт иргэдчдэр одоо манай энэ ажлын хэсэгт орж ажилласан хүмүүсчдэр төрийн байгуулалтын байнгын хорооныхон гишүүдчдэр бас ерөнхийдөө ойролцоо саналтай байгаамаа. Тэгэхээр энэ асуудал бол одоо би энэ удаа бол манай энэ төрийн албаны хууль бол ганц нэг ийм зүйлээс болоод гацах учиргүй юм аа. Ер нь бол манай энэ төрийн албаны хуулинд бол маш чухал саналууд орсон. Хүн болгон төрийн алба руу тэмүүлдэг байх шаардлагагүй. Жинхэнэ иргэддээ хүн суртал чирэгдэлгүй үйлчилдэг. Тэр яг ясны төрийн хүн гэдэг тэр шалгууртаа нийцсэн нөгөө бүр одоо энэ бол Ян улсын үеэс үүсэлтэй Европын одоо Англи, Их Британи, Франц бусад бүх улсуудад байдаг нийтлэг жижигхийн дагуу төрийн дүшмэл хүн ямар байх ёстой юм бэ? Дүшмэл эрдэнэ гэдэг тэр юмдаа ойртож очих үеэр шалгуур зарчмуудыг тавьж өгөөд энэ хуулиа бол гаргая. Тэр хүмүүс нь бол ёстой яг жинхэнэ хуулиа биелүүлдэг, иргэндээ үйлчилдэг, чадахын зарчимд суурилсан байя гэдэг энэ зарчим бол энэ өмнөх төрийн албаны хуулиас бол би шат ахисан гэж бодож байгаа. Төрийн албаныхаа хуулийн тэр багш эмчийг тэргүүлэх салбарын гэдэг үгийг тодтогоод өгөөч битүү үг харамлаад байгаа ч гэж. За одоо мөрдөж байгаа боловсролын хуулийн дээр багш бол Монгол улсын тэргүүлэх салбараа гэж бичсэн байгаа боловсролын салбар. Тэгэхээр бид нэр юу гэж үздсэн бэ гэхээр одоо багшийн хөгжлийн тухай хууль улсын хурлаар хэлцэгдэж байгаа. Энэ хуулинд нь тусгаад явах зайлшгүй шаардлагатай ийм заалт байна гэж үздсэн. Төрийн албаны хууль бол төрийн албан хаагчдын эрх зүйн байдлыг тодорхойлж байгаа ийм хуулиа. Зүгээр дэвшид бол маш олон би ганцхан дэвшид хэлье. Үгнээс илүүтэй нэг чухал заалт орсон учирлагч байна. Багш нарын удаан жилийн нэмэгдэл гэж, эмчтэрийн удаан жилийн нэмэгдэл гэж асар том юм байдгийг. Энийг энэ хуулиар зохицуулж өгсөн. Энэ бол би тэргүүлэх салбар гэж бичгээсээ илүүтэй орсон зарчмын нийгмийн хамгааллын асуудалд орсон хамгийн том өөрчлөлтөө гэж ингэж бодож байгаа. Нэгдүгээр төрийн албыг улс төрөөс ангид болгох гэж байгаа. Улс төрөөс ангид болгох гэж байгаа. Сонгуул болдог. Сонгуулийн дараа хин нэгэн хүн албан тушаалтны саналаар юм эсвэл намын саналаар юм албан тушаал хамлагддаг.
Энэс төрийн албаны докторгүй байна. Нөгөө улс төр ороод ирсэн хүмүүс маань буцаад улс төрийн үйл ажиллагаа явуулаад байна гэдэг юм шүүмжлэх байгаа учраас төрийн удирдах бүх албан тушаалтнуудыг улс төрөөс айлуулахаар хараат бус болгох ийм эргэцүү орчин энэ хуулиндаа бүрдсэн гэж бодож байгаа. Хоёрдугаарт төрийн албыг мэрэгсэн доктортой байлгахад энэ хуулийн онцлог оршиж байгаа. За гурав дахь юм нь энэ хуулиар төрийн удирдах албан тушаалтнууд ялангуяа шийдвэр гаргадаг хүмүүсийг хариуцлах гэж болсон. За дөрөв дэх нь төрийн албаны хуулийн баталгаа болдог юм бол төрийн албаны зөвлөл байдаг. Тэгэхээр төрийн албаны зөвлөлийг айлуулахаар бие даасан байдлаар ажиллах улс төрөөс хараат бус байлгах чиглэгдсэн дээр нь төрийн албаны зөвлөлийн эрх хэмжээг нэмэгдүүлж гэсэн байна. Зөвлөлийн орон тооны 5 гишүүнд улсын их хурлын тамийн газар, ерөнхийлөгчийн тамийн газар, засгийн газрын хэрэг эрхлэх газар тус бүр нэг хүний за төрийн албан хаагчийн төлөөлөл 2 үний нэр дэвшүүлэх бөгөөд нэр дэвшигч нь төрийн албанд 15-аас доош жил ажилласан, мэрэгсэн, ял шийтгүүлж байгаагүй 45 нас хүрсэн байна. Энэ хуулинд шинээр орж байгаа нэг юм бол төрийн албан хаагчдын иргэдэд үзүүлж байгаа үйлчилгээний чанар үр дүнд олон нийтийн хяналт тавьдаг бүтцийг бий болгож өгсөн. Өөрөөр хэлбэл олон нийтийн зөвлөл гэж байгаа. Тэр нь төрийн бус байгууллага, хараат бус байгууллагууд, иргэний нийгэм байгууллагуудаас ороод жил бүр төрийн албан хаагчдын үйл ажиллагаанд хянаж шинжилгээ үнэлгээ хийх үр дүнд нь. Энэ бол энэ хуулинд орж байгаа нэг шинэлэг зүйл нь энэ байна. За хоёрдугаарт төрийн албаны зөвлөлийн эрх хэмжээг өргөтгөөд төрийн албаны зөвлөл хууль бус шийдвэрийг өөрөө шууд хүчингүй болгох ийм эрхтэй болж байгаа. Төрийн албан хаагчийн томилгоонд улс төрийн нам, улс төрийн албан тушаалтнууд оролцохыг хуулиар хориглож өгч байгаа. Хэрвээ оролцсон тогтоогдох юм бол тэр албан тушаалтаар тэр албан тушаалтны огцруулах хүртэл арга хэмжээ авахар хуулинд зааж өгсөн байна. За төрийн албан хаагчид хоёр төрлийн шаардлага тавигдана. Нэгдүгээр нь ерөнхий шаардлага, хоёрдугаар нь тусгай шаардлагатай. Ерөнхий шаардлага нь юу вэ нөхөр нөгөө 18 наснд хүрсэн байна, дээрлэх босролтой байна. За хамгийн гол юм эрүүгийн гэмт хэрэгтэй холбоотой асуудал байна. Хуучин бол ганцхан яш шийтгэлгүй гэсэн ийм нэр томьёо байсан. Одоогийн хуулийн онцлогод авилаг албан тушаалын гэмт хэрэгт холбогдсон бол тэр хүн дахиж төрийн албанд орохгүй. Тэрэнд холбогдоод шүүхээр ял шийдэгдсэн бол ямар ял шийдэгдсэн байх нь хамаагүй энэ хүн төрийн албанд дахиж орох хэрэг байхгүй болж байгаа. Энэгээр энэ ерөнхий шаардлага нь гол юм нь энд. За тусгай шаардлага гэдэг нь түрүүний миний хэлсэн нөгөө албан тушаалаар тавигдах шаардлага. Тусгай шаардлага хоёр янзаар байна. Нэгдүгээр нь төрийн албаны хуулинд тавигдсан шаардлага байна. Хоёр дахь нь тухайн салбарын хуулинд тавигдсан шаардлага. Тухайлбал юу гэдэг мэрэгжлийн хяналтын улсын байцаагч чинь хоёр шаардлага тавигддаг. Нэг нь төрийн албаны хуулинд заасан ахлах түвшинбэл бол юу гэдэг 8 жил ажилласан байна гэдэг шаардлага тавьд төрийн албанд. Дээр нь нөгөө мэрэгжлийн хяналтынхаа хуулиар 3 жил ажилласан байна гэдэг шаардлага тавьд. Энэ хоёр шаардлага хоёулангийн биелүүлж тэр хүн орох ёстой. Тэр шаардлага бол төрийн албаны хууль, өөрийн салбарын хууль гэсэн бас хоёр ийм тусгай шаардлага байгаа гэдгийг энэ хуулиар өмнөх хуулиудаас ялгаатай ингэж тодорхойлж өгсөн байж байгаа. Томилгоон дээр энэ хуулийн хамгийн цөмөг хэсэг нь бол албан тушаал тус бүр дээр шаардлага тавьж өгсөн. Өмнө нь албан тушаалаар шаардлага тавьдаггүй. Тез 9 гэдэг нөгөө шаардлагын ерөнхий байдаг. Одоо бол албан тушаал тус бүр дээр шаардлага тавьж өгсөн. Төрийн нэрийн бичгийн дараа ямар шаардлага байх? 16 жил төрд ажилласан байна. За дараа нь юу гэдэг? Газрын дарга ямар шаардлагатай байх вэ? За дараа нь ахлах түвшинбэл ямар шаардлагатай байх вэ? Дараа нь дис түвшинбэл ямар шаардлагатай байх вэ гэвэл албан тушаал тус бүр дээр нь тавигдах шаардлага заадаг гэсэн. Энэ шаардлага хангаагүй хүнийг ажилд авахыг хориглон авсан тохиолдолд төрийн албаны зөвлөлд хүчингүй болгоно. Ийм учраас нөгөө төрийн албанд тавигдах ялангуяа томилгоон дээр тавигдах шаардлага бол ийм өндөр болсон. Энэ бол нөгөө төрийн албаны мэрэгсэн доктортой байдлыг хангаж байгаа юм. Энэ төрийн албаны хуулийн хоёр том үндсэн зарчим үйлчилж байгаа төрийн албанд. Нэгдүгээр нь нөгөө мерит гэж бид нэр ярьдаг. Мерит гэж ярьдаг. Буюу одоо манайхан орчуулад бол чадахын зарчим гэж байгаа. Энэ чадахын зарчим энэ хуулийн үндсэн амьс үнс нь байгаа. Хүний албан тушаал дэвшүүлэхдээ сонгохдоо, томилохдоо, хариуцлагатай тооцохдоо дөрвөн том зарчмыг л үйлчилнэ. Мэргэжлийн харгалзаж үзнэ, мэрэгсэн байдлыг нь харгалзсан, ур чадварыг нь үзнэ. Хамгийн чухал юм бол ур чадвар. Тийм учраас энэ хуулийн онцлог нь
бүх алтан тушаалтаар зөвхөн сонгон шалгаруулалтыг хэрэглэв. Меритийн зарчим өөр. Зөвхөн сонгон шалгаруулалт. Сонгон шалгаруулалтын үндсэн юм нь ур чадвартал байх хэрэгтэй. За энэ хуулийн 2 дахь голын төр албаны хуулийн үндсэн зарчим нь түрүү би хэлсэн карьерийн буюу шатлан дэвших тогтолцоо. Шатлан дэвших тогтолцоогоор л өсч хөгжинэ. Түүнээс биш таны хэлдгээр нөгөө сонгуулийн дараа гаднаас энэ нэгэн дураараа орж ирэхгүй. Энэ бол энэ хуулинд баримталж байгаа хамгийн үндсэн 2 том зарчим нь энэ байгаа. Одоо төр албан хаагчид бол шатлан дэвших тогтолцоогоор л явна. Тээзээ 3-аас 4, 4-өөс 5, 6-аас 7, 7-оос 8 гэл ингээд дэвшээл яваад байна. Сул оронтой юу гэдэг тээзээ 8 сул оронтой гарлаа гэж бодъё. Тэнд зөвхөн тээзээ 7-тоор байгаа алтан тушаалтуудаас л сонгон шалгаруулж аавна. Гаднаас хүн авахыг хоригдсон. Бид нар нийгмийн хамгаалалын асуудлуудыг одоогийн мөрдөж байгаа төр албаны хуулиас дэрдүүлсэн. Энэ төр албаны хуулиар төр албан хаагчдын нийтлэг нийгмийн хамгаалалын асуудлыг шийдэж байгаа. Наривчсан зохицуулалттай нийгмийн хамгаалалын асуудлыг салбарын хуулиар зохицуулж байгаа. Жишээлбэл одоо эрүүл мэндийнхэн бол эрүүл мэндийн хуулиараа тэгээ 5 жилийн тэтгэмжгээ явдаг. Нийтлэг гэдэг төр юу арах вэ? Өндөрсөн тэтгэвчгээс дараа яах вэ гэдэг асуудал байна. За энэ хуулийн дээр би 3 зүйлийг тодтоход хэлчихэ нийгмийн хамгаалалт. Төрийн захиргааны жинхэнэ албан хаагчдын хувьд бол илүү цагийн хөлс гэдэг юмыг шинээр оруулж ирсэн. Одоо манай төрийн захиргааны жинхэнэ албан хаагч нар чинь ажлын хэсэг гэж нэрлээл тэгэл өдөр шөнөгүй суугаад ажиллаад байдаг байхгүй. Илүү цаг байдаггүй. Тийм учраас илүү цаг гэдэг нь төрийн захиргааны жинхэнэ албан хаагчд орж ирсэн. Төрийн үйлчлэгээний албан хаагч нарт удаан жилийн нэмэгдэл гэж орж ирсэн. Ялангуяа манай багш эмчнэр нэг салбарт олон жил ажилладаг. Тэдэд удаан жилийн нэмэгдэл орж ирж байгаа. Энэ бол маш том дэвшил. Нөгөө цалин хөлсийг нэмж байгаа бас том хэлбэр гэж ингэж ойлгох ёстой. За 3 дахь юм нөгөө 36 сарын тэтгэмж. Энд өмнө нь зөвхөн юу гэдэг төрийн захиргааныхан төрийн жинхэнэ албан хаагчид дээр нь багш эмчнэр л орж ирсэн. Одоо энэ хуулиар улс төрийн албан хаагчаас бусад төрийн албан хаагчид одоо 36 сарын тэтгэмж авах эрх үүсэж байгаа. Бас нэг хамгийн амин сүнсний нэг нь хариуцлагын тухай асуудал. Энэ хуулийн дээр төрийн албан хаагчдын үйл ажиллагааг аль болохоор хариуцлагажуулах, хариуцлага тооцох чиглэлээр онцгой анхаарсан. За нэгдүгээр хамгийн том хариуцлагын асуудал бол буруу шийдвэр гаргасан алтан тушаалтан буруу шийдвэраас гарсан санхүүгийн үр дагаврыг өөрөө хариуцах болсон. Тухайлбал юу гэдэг байгууллагын албан хаагчиг хууль бусаар халтсан нь төрийн албаны зөвлөл юм уу шүүхээр тогтоогдвол түүний ажиллах байсан хугацааных нь эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал, цалинг нь нөгөө буруутай алтан тушаалтан өөрөө хуйсав. Энэ бол хамгийн том хариуцлага. Хоёр дахь юм нь буруутай үйлдэл гаргах юм бол үйлдэл тус хөр дээр нь хариуцлага тооцож байгаа. Тухайлбал сонгогчлагуулалтад зохион байгуулдаг хүмүүс зөрчил гаргах юм бол шууд 3 жил хүртэл хугацаагаар халахж байд юм. Ингээд хариуцлагыг маш чангатгаад өгсөн. Төрийн албан хаагчдыг ажлаас өөрчлөлтөд нэг юм бол 2 зүйл байгаа юм. Нэгдүгээр нь юу вэ нөхөр сул оронтой гарахтаа зэрэг нь үүрэг гүйцэтгэж томилогддог. Нөгөө үүрэг гүйцэтгэгч нь улс төрийн томилгоо, улс төрийн шахалтаар янз бүрийн хийж эхэлдэг. Тэгэхээр төрийн албаны хуулинд энэ орж байгаа гол юм бол сул оронтой гарахаар үүрэг гүйцэтгэж томилохыг хориглож байгаа. Үүрэг гүйцэтгэж томилсон шийдвэрийг шууд төрийн албаны зөвлөлд хүчгүй болгох. Тэгэхээр үүрэг гүйцэтгэж томилохгүй. Тэгэхээр сул орон тоон дээр яах вэ гэхээр нөгөө хуулийн заасан юу гэдэг тээзээгийн 9 оронтой гарлаа гэхэд 8-аас сонгон шалгаруулж аав. Орлон гүйцэтгэх гэдэг 2 дахь том юм ба. Орлон гүйцэтгэх гэж. Сул оронтой гарлаа яаж орлон гүйцэтгэх вэ гэхээр тухайн байгууллага орлогч тарт бол орлогч дарга нь шууд шийдвэр гаргахгүй орлоно. Орлогч даргагүй бол хамгийн ойр нэгжийн дарга нь тухайн даргыг орлоно. Ингээд орлолтыг бол бүгдийг хурцлаад өгсөн. Яаж орлох вэ? Ямар тохиолдолд орлох вэ? Хэдэн сараар орлох вэ? Орлох үүрэг гүйцэтгэгч хоёр дор заавал хугацаа тавьж өгнө. Хугацаа тавьж өгөхгүй болохоор чинь 4 жил үүрэг гүйцэтгэж шийдсэн тохиолдолж байгаа юм. 4 жил орлон гүйцэтгэж шийдсэн тохиолдолж байгаа. Ийм учраас хуулиар бол шинэлэг юм бол энэ бүгдэд нь хуулийн хугацаануудыг наривчилж тавьж өгсөн байна. Чуулганы нэгдсэн хуралдаанаар шинжилсэн найруулгын төслийг бүхэлд нь батлах саналын томьёолоор санал хураахад гишүүдийн 76% дэмжлээ. Хууль батлагдсантай холбогдуулан улсын их хурлын даргын хуулд үг гэллээ. Та бид өнөөдөр төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгыг батлаж байна. Энэ хуулиар төрийн албанд чадварын зарчим буюу мерит тогтолцоог бүрэн дүүрэн нэвтрүүлж төрийн албаны төв байгууллагын хараат бус бие даасан
байдлыг баталгаажуулах талаар тодорхой заалтуудыг оруулж өгсөн ийм онцлогтой хуулийн шинжилсэн найруулга болж байгаа. Энэ хууль батлагдсанараа төрийн алба улс төрийн сонгуулийн мөчлөг дагаж өөрчлөгддөг, улс төрөөс хараат байдлаар томилгоо хийгддэг явдал эцэс болох ёстой. Төрийн албан тушаал сонгон шалгаруулах, томилох, чөлөөлөх, төрийн албан хаагчийн ажлын гүйцэтгэлийг нь үнэлэх, дэвшүүлэх, шагнаж урамшуулах асуудлыг шийдвэрлэхдээ зөвхөн хувь хүний мэдлэг боловсрол, мэрэгшил, мэрэгжил, ур чадвар, туршлага, ажлын үр дүн, ажилласан хугацаанд тулгуурладаг байх ийм эрх зүйн орчин бүрдэж байна. Тухайлах юм бол ахлах түшмэлийн ангилалд хамаарах албан тушаалд томилогдох бол төрийн албанд 8-аас доошгүй жил, үүнээс дэс түшмэлийн албан тушаалд 4-өөс доошгүй жил ажилласан байх бөгөөд мэрэгшүүлэх багц сургалтад хамрагдсан түүнийг төгссөн байх ийм шаардлага шалгууруудыг тавьж байгаа юм а. Түүнчлэн төрийн нарийн бичгийн дараагаар томилогдох болон төрийн албанд 16-аас доошгүй жил үүнээс эрхэлсэн түшмэлийн албан тушаалд буюу яамны газрын дарга түүнтэй дүүцхүүс албан тушаалд 8-аас доошгүй жил ажилласан байх гэх мэт шаардлага тавигдах болж байгаамаа. Энэ мэт төрийн албаны доктортой мэрэгсэн хараат бус байх талаар олон дэвшилт зохицуулалт хууль туссан. Гол нь хуулийн хэрэгжилтийг бүрэн дүүрэн хангаж ажиллах нь чухал байгаа юм а. Энэ танхимд хуулийг хэрэгжүүлэх, үүрэг бүхий холбогдох албан тушаалтнууд төрийн албаны зөвлөлийн дарга гишүүд байна. Энэ хуулийг цаашд хэрэгжүүлэх талаар та бүхэн анхаарал тавьж ажиллах нь зүйтэй гэдгийг би бас хэлэхийг хүсэж байна. Ингээд төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгыг батлах ажлын хэсэг, байнгын хороо, за энд одоо ажлын дэд хэсгээр ажилласан хүмүүсүүд бүгдээрэнд нь одоо талархал илэрхийлж байна. Ингээд хуулийн хэрэгжилтийг сайн зохион байгуулахыг хүсье. Өнгөрсөн 7 хоногт Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийг парламентаар хэлэлцэн баталсан юм. За хуулийн төслийг төрийн байгуулалтын байнгын ороогаар хэлэлцэж нэгдсэн чуулганд оруулсан боловч улсын хурал дахь ардчилсан намын болон Монгол Ардын намын бүлэг тус бүр нэг удаа ажлын 5 хоногийн завсарлага авсан байлээ. За завсарлагын хугацаа дууссанаар Пүрэв гарагийн чуулганы хуралдаанаар төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Энэхүү хуулийн төсөлд аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн бүрэлдэхүүний 3-1 хүртэлх хувь нь төрийн захиргааны албан хаагчаар ажиллаж болох нэмэлт оруулахаар тусгасан юм. За энэ талаар гишүүдийн илэрхийлсэн байр суурь ажлын эсхийн ахлагч улсын хурлын гишүүн тогтох сүрэнгийн хариултаас сонирхуулъя. Аймаг орон нутгийн иргэдийн хуралд төрийн албан хаагчдын тодорхой хувь нь орж иж суух нөхцөл бүртгэнэ дээ, тийм ээ. Ер нь энэ бол их тийм тустай, ач холбогдолтой санаа биш л дээ. Би энэ дээр бол эсрэг санал хэлэх гэж байна. Ер нь иргэдийн хурал гэдэг бол өөрөө иргэдийн төлөөсөн хурал байх болохоос биш аль нэг намын төлөөлөл байх ёсгүй. Ялангуяа төрийн албанд бол ясан намын төлөөлөл дарга даамал хийж яадаг. Тэгэхээр тэр намын төлөөлөл ороо сууж ийн гэсэн үг. Суух болно гэсэн үг. Тэгэхээр эн чинь бол бас нэг төрийн албыг намчрахсан ийм байдал үүсэх шалтгаан болчихлоо гэсэн болгоомжл байна. Түүнээс гадна өнөөдөр бол ТЭВ-гээр төрийн албан хаагчийн ТЭВ-гийн ажилчин албан хаагчд бол одоо боломжтой байгаа ш багш эмчнэр. Заавал ТЭЗ-ийг одоо дарга нарыг ТЭЗ-ээс аль нийтдээ дарга нарыг ингэж оруулж ирэх нь бол бас огсгоомаа гэсэн бас саналтай байна. 1992 оноос 2005 он хүртэл төлөөлөгчд 100% төрийн албан хаагч байж болохоор хууль байсан. 2005-аас 2008 оны хооронд төлөөлөгчдийн 3-1 төрийн захиргааны албан хаагч байж болохоор хуультай байсан. 8 оноос өнөөдрийн хүртэл бол төлөөлөгчд төрийн захиргааны жинхэнэ албан хаагч байж болохгүй гэсэн ийм хэлбэрээр байгаа юм. За энэ хуулинд өөрчлөлт оруулж 3-1 гэдгийг оруулахдаа 3 зүйл байгаамаа. Нэгдүгээрт нь бол аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч төрийн албан хаагч биш байгаа учраас хурлын байгууллагуудын үр нөлөө чанар таархан байгаамаа. Амьдрал дээр тухайлбал суманд гэдэг хэдэн малчин та нэг дэлгүүр ажилуулдаг хүмүүс гэх нэг энэ хэдэн хүнээр л үндсэндээ хязгаарлагдчихад байгаа юм. Гэтэл нөгөө орон нутгийн хурал чинь сумын нийгмийн эдийн засаг, байгаль орчны хөгжлийн асуудал, тулгымдсан асуудлыг шийдэх маш одоо юмтай.
энийг шийдэх гэхээр хурлын чадвартай холбоотой асуудал байгаа. Хоёрдугаарт нь өнөөдөр амьдралд практик дээр байгаа нэг юм юу байна вэ гэхээр аймаг нийцэл сум дүүргийн засаг дарга нар төлөөлөгчдийн барьцаанд байгаа явдал байгаамаа. Амьдрал дээр иргэдийнхэн төлөө үйлчлээ. Тэднийхэн төлөө ажиллахаасаа илүүтэйгээр зөвхөн 11 төлөөлөгч байд юм уу хэдэн төлөөлөгч байдیں۔ Тэднийхээ асуудлыг шийдэхийг тэргүй гинэнд байгаад ийд. Тийм учраас энэ хууль гарахаар бол энэ барьцаанаас багч гисэн чөлөөлөгдөх болов гэдэг асуудал байгаа. Гуравдугаарт нь иргэдийн хурлд хамгийн бас чадвартай хүмүүсээ дэвшүүлдэг. Ялангуяа аймгийн нийслэлд. Гэтэл гарч ирээд ажил байдаггүй. Ажилгүй хүмүүсийн тавьсан санал хүсэлтийг шийдэхээс эхлээд олон толгомцсон асуудал үүсдэг. Ийм гурван чиглэлээр нь бол би засгийн газрыг энэ хуулийг өргөн барьсан гэж ингэж бодож байгаа. Хамгийн зохистой хуулбар нь энэ байгаа. Үндсэн хуулинд бол нутгийн өрөө удирдлагыг төрийн удирдлагыг хосуулна гэж байгаа. Би бол 3-1 байхад бол хослоод байх аль ч талаасаа боломжтой гэж бодож байгаа. 1990 оноос хойш энэ төрийн албыг Австриас тусдаа байлгах, ангид байлгах тэр одоо зарчмыг алдагдуулсан. Өөрөөр энэ 20 хэдэн жилийн туршид явсан тэр одоо акцийг бүгдийг байхгүй болгосон хууль болж байгаа. Тэгэхээр энэ үндсэн хуулийг зөрчиж байна. Төрийн албаны тухай хуулийг зөрчиж байна. Сонгуулийн тухай хуулийг зөрчиж байна. Австрийн намын тухай хуулийг зөрчиж байгаа. Нэлээд олон хуулиудыг зөрчиж байгаа. Тэгэхээр энэ төрийн албанд шатаар агих тэр мэрэт зарчмыг л үндсэндээ устгаж байхгүй болгож байна гэсэн үг. Өнөөдөр та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Суманд бол баг дээрээс 4-5 хүн дэвшээд хамаатай олонтой хүмүүс нь хоорондоо багцлж байгаа л гараад ирж байгаа. Төрийн албан агч маш цөөхөн. Тэр 21-ээс 7 нь заавал ажилд орно гэж дайрна. Ийм учраас ардсан нам эсэргүүцээд байгаа. Энэ хуулийг татаж авах хэрэгтэй. Чуулганы 2017 оны 12 дугаар сарын 7-ны үдээс өмнөх нэгдсэн хуралдаанаар төслийн эцсийн хилцүүлгийг үргэлжлүүлж, хуралдаанд оролцсон гишүүдийн 84.6% саналаар хуулийг баталлаа. За энэхүү Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд 15 энэ хуулийн 16-ад зааснаас бусад тохиолдолд аймаг нийслэл, сум дүүргийн хурлын төлөөлөгчдийн 3/1 хүртэлх хувь нь төрийн албаны тухай хууль тогтоомжид заасан журмын дагуу төрийн захиргааны албан хаагчаар ажиллаж болно гэсэн нэмэлт орж байгаа юм а. Улсын их хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороо 12 дугаар сарын 8-ны хуралдаанаараа мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд эцсийн хилцүүлэг, хууль хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцэж, чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлж батлуулахын зүйтэй гэж үзсэн юм. Байнгын орооны санал дүгнэлтийг улсын их хурлын гишүүн Сүхбат чуулганы хуралдаанд танилцуулсны дараа гишүүд асуулт асууж санал бодлоо илэрхийллээ. Манай улс чинь малын эрүүл мэндийн системээ анх удаа босоод тогтолцоонд оруулж байна. Тэгэхээр энэ маань юу гэвэл манай улс маань Монгол улс маань малын ерөнхий эмчтэй болно. Энэ ерөнхий эмчийг босоо удирдлагын аймаг сумд багууд маань ерөнхий бодлогоор хангагдаж нэгдсэн үйлчлэгээр хангагдах хэрэгтэй юм а. Ер нь Монгол улс маань дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон олон улсын өмнө худалдааны гэрээний өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх мал махны экспорт худалдаанд өөрийнхөө үүргийг чанартай, эрүүл зөв зохистой тэр малын мах бүтээгдэхүүнийг нийлүүлэх үүргээ бол улам сайн биелүүлэх нөхцөл болцоог энэ хуулиар хангаж өгч байгаа. Өвчнүүд эрүүлжүүлэхтэй малыг цооноос өвчнийг малын гоц халдварт өвчнийг энэ асуудал дээр бол тусдаа том зохис бодлогоодыг авч хэрэгжүүлэх энэ ажлууд бол энд хийгдэх юм а гэж ойлгож байна. За улсад зарим улсууд асууж ийн малын малчтын хариуцлагын асуудлыг асууж ийн энэ дэр бол зөрчлийн тухай хууль малчтын хариуцлагын асуудал бол тодорхой сууж өгсөн байгаа. Хэрвээ заяа гоц халдварт өвчнийг яаралтай мэдээлэхгүй нууж хаагаад байх юм бол гамшигаас хамгаалах хуулийн дагуу бид малыг нь устгалд оруулаад зах зээлийн хаашаар 90% нь буцааж өгдөг шүү дээ. Энэ хувийг нь буцааж өгөхгүй санаатаагаар гоцголдурд өвчин тараас нь тохиолдол мөн бас эрүүгийн хариуцлага хуулийн заалтууд дээр малчтын хариуцлагын асуудал бол энэ дөрөв тусгай сууж эхэлсэн байна. Мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн 87.5% дэмжснээр хууль батлагдлаа. Дараа нь хууль хэрэгжүүлэх арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцэж баталлаа. Уг тогтоолд хууль хэрэгжүүлэхтэй холбогдсон зохион байгуулалтын болон шилжилтийн үеийн бэлтгэл ажлыг хангах, хууль заасан захиргааны хэм хэмжээний актыг 2018 оны 6 дугаар сарын 1-ний дотор батлах, холбогдох хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсруулж,
2018 оны 3 дугаар сарын 1-ний дотор Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт даалгахаар тусгажээ. Хүн ам орон сууцны улсын тоотлогын товыг ээлжид тоотлого явуулах хугацаанаас 2-оос доошгүй жилийн өмнө улсын их хурл зарладаг хуультай. Монгол улс 10 жил тутамд хүн ам орон сууцны тоотлогыг 5 жил тутамд завсрын тоотлого явуулдаг бөгөөд хамгийн сүүлд 2015 онд зохион байгуулжээ. Тиймээс 2020 онд тоотлого явуулах, тоотлогын улсын комиссийг байгуулах тогтоолуудын төслийг баталлаа. Засгийн газраас өргөн мэдүүлсэн олон улсын хөрөнгө оруулалтын банк эдийн засгийн хамтын ажиллагааны олон улсын банктай холбоотой хуулийн төслийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороогоор хилцээд дэмжсэн учраас чуулганы нэгдсэн хуралдаанд засгийн газраас оруулсан яаралтай гормын дагуу хилцэн баталлаа. Олон улсын хөрөнгө оруулалтын банк нь гишүүн орнуудын жижиг дунд үйлдвэрлэл, экспортын чиглэлийн хөрөнгө оруулалтын төслүүдийг санхүүжүүлэх, тэдгээрийн хоорондын худалдаа, эдийн засгийн хамтын ажиллагааг өргөдгөхөд тусалцаа үзүүлэх, гишүүн орнуудын эдийн засгийн өсөлтийг дэмжих чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг. Олон улсын хөрөнгө оруулалтын банк нь Монголын арилжааны банкудад жилийн 5% хүүтэй мөнгө байршуулж, банкуд дотоодын аж ахуйн нэгжүүдэд зээл олгодог. Өнөөдрийн байдлаар 90 орчим сая $90 зээлийг олгосон байна. Засгийн газраас оруулсан яаралтай гормын дагуу зээлийн санхүүжилтийн 2 хэлэлцээрийг мөн сойрхон баталлаа. Нэг нь Монгол Улсын засгийн газар Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага хооронд байгуулсан төсөв нийгэм болон эдийн засгийн шинжлэлийн хөгжлийн бодлогын зээлийн санхүүжилтийн хэлэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төсөл юм а. Энэ зээл маань тэг 18% хүүтэй. Бид 18 хүртэл хувийн хүүтэй зээлийг тэг 18% солихыг л олон улсын валютын сангийн бодлого гэж. Эхний 6 жил зээлийн төлбөрөөс чөлөөлөгдөх 20 жилийн хугацаатай зээлээр сольж байгаа. Энийг л одоо олон улсын валютын сангийн өртгсөн санхүүжилтийн хөтөлбөр гэж хамгийн энгийнээр хэлж байна. Түүнчлэн Монгол Улсын засгийн газар Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциац хооронд байгуулсан эдийн засгийн удирдлагыг дэмжих хөтөлбөр 1-р хөгжлийн бодлогын санхүүжилтийн хэлэлцээрийг сойрхон баталлаа. Олон улсын санхүүжилтийн корпорацийн бол энэ $120 сая тэнцэх хэмжээний зээлийг хөнгөлтөө бас юм нөхцөлтэй зээлүүдийг нэг хөнгөлтөө нөхцөлтэй юм зээлүүдийг олгож байна. Ингээ энэ богино хугацаанд бол Монгол улсад маш бага үедээ маш урт хугацааны $403 сая зээлийг засгийн газар эхний ээлжиндээ шийдэж байгаа. Манай валютын анш мөнгөний бодлого төсөв эдийн засаг тогтворж байгаагийн хамгийн томд илрэл жишээ болж байна гэж хэлж болно. Монгол Улсын 2018 оны төсвийн тухай хуульд хэсэгчлэн тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоргийг төсвийн байнгын ороо, хууль зүйн байнгын ороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцээд хүлээж авсангүй. Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга холбогдох хуулийн заалтуудыг тус зөрчсөн гэж үзэж болохоор байгаа тул 6 дугаар зүйлд хэсэгчлэн хориг тавьсныг танилцуулсан. За Монгол Улсын ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авах нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураахад байнгын хороод болон чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэнгүй. Өргөдлийн байнгын орооны хуралдаанаар агаарын бохирдол түүний хороо гэрлийг бууруулахад авч хэрэгжүүлж буй арга хэмжээний талаар холбогдох байгууллагуудын тайлан сонслоо. Манай улс өнгөрсөн 10 жилийн хугацаанд хичнээн төгрөгийг агаарын бохирдолтой тэмцэхэд зарцуулсан бай. Үр дүн нь гарсан уу? Цаашид агаарын бохирдлыг бууруулах, хөрөнгийг хэрхэн оновчтой зарцуулах вэ гэдэгт гишүүд санал хэлж байр сууриа илэрхийллээ. Тэгэхдээ энэ их мөнгөөр яг юу хийв, утаа хэдийн хэмжээгээр яаж буурав гэдээ үзэхэд өнөөдөр ер нь өөрчлөлт ороогүй. Утаа нэрийн дор гарч байгаа энэ их мөнгө төгрөг төсөв хөрөнгийг шилэн болгоё. Нэг цонхоор гаргая, нэг урсгалтай болгоё, хяналттай болгоё гэдгийг л бид нар одоо яриад байна. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд агаарын бохирдлыг бууруулахад улс нийслэлийн төсвөөс 119 тэрбум 779 сая төгрөг, олон улсын зээл тусламжаас 87 тэрбум 185 сая төгрөг зарцуулжээ. За нийт 206 тэрбум 964 сая төгрөг зарцуулсан тооцоо судалгаа гарсан байна. Улсын хурлын дарга инх болд улсын хурал дахь эмэгтэй гишүүдийг хүлээн авч уулзлаа. Монгол улсын байнгын ажиллагаатай парламентын түүхэнд хамгийн олон буюу 13 эмэгтэй гишүүн энэ удаагийн парламентад сонгогдсон ажиллаж байгаа бөгөөд тэд улсын хуралд алан бус эмэгтэй гишүүдийн бүлгийг байгуулсан байна. Тус бүлэг 10 зүйлд анхаарлаа хандуулж ажиллахаар болжээ. Цэцэрлэг, сургууль, амарч газрын хүрэлцээг нэмэгдүүлэх, өрх толгойсон эмэгтэйчүүдийг нэн тэргуунд ажлын байраар хангах, эрх зүйн орчин бүрдүүлэх, өрхийн эмнэлгийн хүрэлцээг сайжруулж, хэвтэ эмчлүүлэх нөхцөлийг хангах, эмэгтэйчүүдэд зориулсан ажлын байрыг нэмэгдүүлэх, энэ зорилгоор барьцаа хөрөнгөгүй зээл олох боломжийг бүрдүүлэх, төр хувийн эвшлэлийн түншлэлт, суйрлан ахмадын асрамж, халамж үйлчлэгийг нэмэгдүүлэх зэрэг 10 асуудалд анхаарч ажиллах юм а. Парламентод өнгөрөх 7 хоногт өрнсөн гол үйл явдлыг тоомлон хүргэдэг улсын хурлын цаг нэвтрүүлэг өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.